Сайн байна уу? Юу моделийн хэрэгвэ? Өнөөдөр болсон Kadr Fashion Show-д манай эйженсигээс 4 модель оролцлоо. Юу модель, Дөлгөө, Инхри, Баттуя, Алтанбаяр гэсэн бүрэлдэхүүнтэй орлоо. Манай 4 модель тус тус 3 лук гарсан байгаа. Шоуны маань мейкапын хувьд гэвэл нүдний бодлон дээрээ илүү анхаарч хурц, шийдэмгийн дүр төрхийг бүтээж өгсөн. Харин hairstyle-ийн хувьд гэвэл моделийн өмсөн хувц болон дүр төрхөнд нь тааруулж дизайнертайгаа ярилцсан үсээ янзлуулсан байгаа. Энэ жилийн fashion show-ны онцлог зүйл нь гэвэл тайзны шин шийдэл байж чадлаа. Сайн Kadr брэндийн Kadr дизайнерын шоуга хэлээ. Өөрийнхөө коллекцийг танилцууллаа. За, энэ жилийн модель сонгол нь кастом дээр шинэ дүр төрх, шинэ үе тийм ээ, шинэ залуучууд гэдэг нь шинэ үеийг аль болох дэмжих талаас нь гэхдээ маш өвөрмөц, маш гоё, илүү кул гэх үг тийм ээ. Тэгвэл Kadr-ийн загвар нь болохоор арай нэг юм ингийн биш шүү дээ. Бас арай жоохон анцлог загвараараа гоё нийгэм дуулаа болохыг илэрхийлдэг. Тийм учраас тэр загварыг өмсөөд алхаж байгаа тэр моделүүд нь үнэхээр өөрсдөө маш харизматтай гоё тийм байхад анхаарал хандуулад тэрийгэ айн гоё сонгочихсон. Энэ жилийн анцлог зүйлх нь би эртний моделүүдтэйгээ анцлж гин. Тэгвэл Монгол бүх шоу, фэшн шоу, бүх мисин тэмцээн гэх мэт дандаа эмхтэй модлуудыг илүү их дөрөж гаргадаг шүү дээ. Тэгээд өнгөлт нь би эсрэгээрээ дан эрэгтэй модлууд дээр илүү тодгуурж ажиллаа. 50-50% тагаа эрэгтэй эмхтэй гэдгийг нь тэгш хэвтэйгээр нь авсан байгаа. За, энэ жилийн тайзны шийдэл их гой өөр хүмүүс зөвхөн модель зөвхөн өөрсдөө ингэж поз авж ингэж хувцас харуулах биш. Тайз нь өөрөө эргээд модельдийн бүх нөгөө хувцсыг нь 360 градус эргүүлээд ингээд зэрэглэлтүүд харуулж байгаа хэрэг. Өнгөлт нь яг тэрэн дээр модель мэн болохоор өөрсдөө маш юм хүчрэхэд гоё байх нь илүү хүч чухал байсан. Гэтэл тэр юм бүх модельд манай хангалттай гоё хийж чадсан. Энэ үрслэл влогийн маань үзсэнд баярлалаа. Дараагийн влог оруулцгаая. You models.